Тэртээ 1989 оны 12 дугаар сарын 10-нд залуучуудын соёлын төвийн үүдэнд тухайн үеийн нийгмийг эсэргүүцсэн залуучууд мөн Монголын арчилсан холбооны анхны цуглаан болж байжээ. Харин 1990 оны 7 дугаар сард Монголын анхны арчилсан сонгуул болж ардчлал жинхэнэ утгаараа тогтож байсан юм а. Тэгвэл өнөөдөр арчилсан хувьсгал 25 жилийн настай бөгөөд тухайн үед хувьсгал хийж байсан залуус ажил хайж байсан иргэд их тайван бий болгох сайхан нийгмийг бүтээхийн төлөө зорж байжээ. Бидний бол анхдагчуд л да ер нь. Одоо манайха одоо партизанд нэрлээд идэв. Тэгээд ерөөсөө 80 оноос л эхлэл явсан. Тэгээд хотын депутатаар нь ажиллалаа. Тэгээд төм олны ихшгийгч хүртлээ. Төм олондоо ингээл явж байна. Тэгээд арсан уусгалын 25 жилийн ойг бол их баярдаг үлдэл тэмдэглэж байна биднес. Тэгээд юунд нь хүлээр арчлал бий болсноор биднес бол улс орондоо бол хүний эрх чөлөө олон улсын хүний эрхийн хүүхдийн эрх чөлөө эмэгтэйчүүдийн эрх чөлөөний төвлөрсөн эрх байдлыг бол дэлхийн нийтийн жишэл хүрэхээр биднес хүрсэн гэж би боддог. Тэр хинжээгээр ч өнөөдөр хүүхдийн эрхийг өнөөдөр ирээдүйн улсын хүүхдийнхээ эрхийг хүүхдийн эрхийг хамгаалах конвенцүүдэд нэгдэн орсон нь бол арслын үр дагавар гэж би боддог. Би 90 оноос эхлээд ардлж байсан да. Тэгээ миний эцэг бас өөрөө бас 89-нд зорж байсан анхны бас ардлын онцгийн партизануудын нэг. Би өөрөө ардчлалын хөсөлний бас партизан. Манай гэр бүлээрээ хувьсгалд оролцож байсан. Одоос 25 жилийн өмнө оюутнууд байла бид нар. Тэгээ ер нь бол зоригтой хүрсэн ийм сайхан 50 замаар арчлыг 25 жил үүсгэн байгуулсандаа бид нар их баяртай байдаг. Тэр үеийн одоо энэ талбай дээр их одоо өлсөлтөнд оролцож энэ талбайд одоо ажлын хэсэгт ажиллаж ийсэн журмын нөхдөд үеийн найзуудаа энэ 25 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Бид бол тэр үед арчсан хувьсгал байвал 25 жил мөнгө зориг бодож бид нар ороогүй сайхан инх тайван замаар арчлыг бий болгоё гэж явж орсон. Хүмүүс бол арчил хөгжөөд сайн сайхан болж байгаа нь сайн хэрэг. Тэгэд улам одоо зөв голдролдоо оржл хөгжөсөл гэж бодож байна. Арчилсан хувьсгалыг 25 жилийн ойн баярын нээлтийн хүрээнд арчилсан хувьсгалд оролцож байсан иргэд Чингис хааны хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлснээр баярын нээлт боллоо. Түүнчлэн энэхүү ойн баярын хүрээнд ардчлалын дууч гэж нэрлэгдсэн хон хамтлагийн дуучин цогц сайхан гэсний дурсгал зориулж хөшөө байгуулсныг өнөөдөр албан ёсоор нээсэн юм а. Түүний хувьд арчилсан хувьсгалд 3 үүрэг гүйцэтгэсэн гэдгийг түүний эхнэр Наташа дурсан ирж байна. Цогц сайхан маань бол арчилсан хувьсгалд 3 чиглэлээр одоо найз нөхөд ард түмнийгээ мандалайдан оролцсон гэж би боддог. Нэгдүгээр улс төрийн шин үе бүлгэмийг үүсгэн байгуулснараа Монгол ардчлалын хөдөлгөөнийг өргөнүүлэхэд бүхий л хүч чадлаа зориулсан. Хоёрдугаар түүний зохиосон олон зуунууд нь Монголын ард түмнийг ардчлалын хувьсгалд урайлан дуудсанараа маш их одоо ач гавьяатай гэж боддог. Гуравдугаар Монголын сэтгүүл зүйн одоо хувьсгалд шинжилтийг хийж олон 10 зохиол төрүүлснараа бол ардчлалын үнэт оюуны үйл зүйлийг бол бий болгоход цогцсайхны маань бүтээлүүд маш их үүрэг гүйцэтгэсэн юм аа. Монголын ардчлалын хувьсгалын дууч бидний журмын нөхөр цогцсайхан ардчны гэгээн дурсгал зориулж бүтээсэн дурсгалын хөшөөний нээлт болж байна. Цогцсайхан агсан шилдэг нийтлэл улс төрийн мандалагч ардчлалын сүлдүү хонхны дууны зохиогч гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Маш олон дуу бүрдэг боловч маш цөөхөн дуу олон 10 жилээр олон 100 жилээр дуудагддаг. Тэрний нэг бол хонхны дуу байгаа. Өнөөдрийн энэ одоо гүшүү арчлын бас нэг баталгаа. Ардсан цэлийн 25 жилийн түүхийг одоо хойч үедээ өвлүүлж үлдээх бас нэг томоохон бүтээл болж үлдлээ гэдэгт эргэлзэхгүй байна. 25 жилийн өмнөх төрүүдэр иргэдийн хувь залуу наснда инх тайван сайн сайхан шин нийгэм байгуулахын төлөө сэтгэл зүрхээрээ нэгдэж байсан. Тэр үеийн сэтгэл өнөөдөр биелэлээ олсон гэдгийг арчилсан хувьсгалын 25 жилийн баярын нээлтийн үеэр цугларсан иргэд хэлсэн юм а.